Тусаас Монгол Улсад суугаа элчин сайдын яамны санаач хаар Монгол дахь Солонгосын иргэдийн нийгэмлэгээс Солонгосын эрүүл мэндийн үзэсгэлэнгийн ярамгийг зохион байгуулж байна. Солонгосын эрүүл мэндийн байгууллагуудын танилцуулга үзэсгэлэн 9-р сарын 15-16-ны өдрүүдэд Монголын үндэсний худалдаа ажил дүрийн тахинд үргэлжилнэ. Монгол Улсад эрүүл мэндийн соёлын давалгааг бий болгохын тулд дэмжигч сүлжээг тогтолцоотой болгох Монголын нөхцөл байдлыг тохирсон эрүүл мэндийн давалгааг сурталчлах зорилготой Солонгосын эрүүл мэндийн үзэсгэлэн зохион байгуулагдаж байна. Хоёр улсын эрүүл мэндийн салбарын хамтын ажиллагааг үргэлжүүлэх ач холбогдолтой тус үзэсгэлэнд Солонгосын урдаа барих 33 эмнэлэг мөн эм үйлдвэрлэгч компаниуд оролцож байгаа юм. Монгол Солонгос улсуудын хамтын ажиллагааны хамгийн хөгжиж байгаа салбар бол эрүүл мэндийн салбар. Монголоос гадаад улс руу эмчлүүлэхдээ юун төрөнд Солонгос улсыг зорддог. Энэ чухалгаараа бид Монгол улсын 2-р төв эмнэлэг дотор сүүлийн үеийн техник технологи бүхий үсийн оншилгоо эмчилгээний төвийг байгуулахаар ажиллаж байна. Мөн боловсон хүчин бэлтгэл чиглэлд 20 эмч мэрэгжилтнийг Солонгос улсад сургах гэж байгаа. Энэ мэт ажлуудыг хэрэгжүүлснээр манай хоёр орны эрүүл мэндийн салбарын хамтын ажиллагаа нэг шат ахиад байна. Тус үзэсгэлэн нь Монгол бүгд найрамдах Солонгос улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 27 жилийн ой. Солонгосын соёл айлчлуулчлалын 7 хоногийн хүрээнд зохион байгуулагдаж байгаа юм. Эрүүл мэндийн үзэсгэлэнд ирснээр та эрүүл мэндийн айлчлуулчлалын талаар мэдээлэл зөвлөгөө авах, уламжлал дэмжлэг, эрүүл мэндийн танах төхөөрөмж, эм үйлдвэрлэгч байгууллагуудтай танилцах боломжтой юм байна. Солонгосын шилдэг эмнэлэг, эмийн үйлдвэр, эмч мэрэгжилтнүүдийг бид авчирлаа. Энэ үзэсгэлэнгийн зорилго нь Монголын ард иргэдийг эрүүл мэндийн эсэн мэнд байлгахад чиглэгдсэн юм. Цаашдаа бид энэ үйл ажиллагааг жил бүр уламжлал болгон зохион байгуулахар төлөвлөж байна. Монголын онцлогт тохирсон элэгний эмчилгээ, хавдар, даралт, зүрх судас, өргөдөл зэрэг өвчтний эмчлэх талаар Солонгосын эрүүл мэндийн үзэсгэлэнгээс эмч мэрэгжилтэн эрүүл мэндийн байгууллагын төлөөллөлүүд болон ард иргэд хүссэн мэдээлэл авчулах юм. Мэдээллийг цогц сайхан үлзий утаг нар сурвалжлан хүргэлээ.